Урлаг надад өөрийгөө таних ухаан хайрлсан юм. Дуунд би дуртай болохоор дуулахаар би жаргадаг учраас энэ л ертөнцид аз жаргалтайгаар ажиллаж амьдарч явна. Ичи аав их нутгаа хайрлах ухаан минь дуунд шингэж энэхэн замбуу твийг уяртал дуулах хүсэл минь бадардаг юм. Ичоорлагч намайг сонгоогүй бол шаваа болгоог бол бас яг ийм одоо байгаа отхон жаргалагддаг учраас арай өөр дуучин байх байсан. Том битээ учраас ингээл тайзны араас гараад төгөлдөр уур дээр ирэхэд би нэг 4-5 л алхдаг гэж байгаа байхгүй юу. Тэгэд би аюу олон удаа маш олон удаа ичоорлагчтай загнуулж байсан. Тэгэж алахгүй чи харж гэл өөрөө ингээл алхаж үзүүлээл ёсолж үзүүлээл. Гэхдээ үнэхээр энэ бүх зүйлийг бол яг ичоорлагчаасаа үлгэрлэж авсан л да. Үнэхээр заасан, сургасан одоо өнөөгийн отхон жаргалыг, урлагийн отхон жаргалыг бий болгосон шүү дээ. Тэгээ би яг дипломод ашиглаж агшаас гардаж авсан. Диплом гардаж авах хүртэл юу ч боддгүй явд юм байл. Яг аваад ингээл багштай үнсүүлэл дипломаа ингэж аваад үнсүүлсэн чи толгоор ингээл дүф гэж зогссон бүр. Тэгээ би одоо хаана юу их юм бэ гэл бүр ингээл амархан бодогдсон юм л. 2008 онд Улсын филармоны госол дуучнаар ажилд орсон. Тэгээ анх энэ том байгууллагын үүд хаалгыг нэгээд мэдээж бас сурдажсэн, сайн ажиллах хэрэгтэй гэж бодожсэн. Дуучин бас юм чинь Баян Монголда дуулж үзэх юмсан, морин уранж чуулгатаа дуулж үзэх юмсан, симфони найрлал хөгжмөнтэйгээ дуулж үзэх юмсан, оркестртаа дуулдаг гэдгээр бас их байгуулгаараа өөрөө биш зүгээр л байгуулгаараа хамт олноороо өөрийнхөө бас хувь талангаараа явах бахарч байсан. Филармонд 7 жил ажилласан. Тэгээд маш их зүйлийг суралцсан. Орхон өмнөх жил нь манай Voice Group байгуулагдсан байсан. 2007 онд Voice Group байгуулагдаад бас анхны уран бүтээлүүдийг хийгээд эхэлсэн. Маш сайн уран бүтээлүүдийг бид нар хийжсэн. Батулга маань бол угаасаа филармоны одоо госол дуучин байсан. Эрдэнэ жаргалт битээр маань филармонд бас госол дуучнаар орсноор филармоны дээрх одоо Voice Group гэж байсан. Сайн уран бүтээлүүдийг бас хамт олон байгууллагын хүчээр тойрож чадсан юм болоо гэж боддөө шүү дээ. Бусад дуучдыг бодвол би ч бас их цөөхөн уран бүтээлтэй. Нэг дуу маань хурдтаал гэвэл 2 жил, угуул хагас жил, 8 сар уртдаа 10 жил шаардж идэг. Ганцхан цомогтой. Тэгээд цөөхөн уран бүтээлтэй. Нэг ийм л дуучин байна да. Тэгээд би анх хүн алгаддаг хөгжмөр сонссон. Нэг Японы алтартай хөгжмчин хийлч хөгжмчин тоглолцсон байсан. Тэгээд анх энэ айлгуу сонсоод интернетээс хайгаад утсан чинь Баяннур аймгийн дуу гэж явдаг. Нэг батг нь 2 мөр. Тэгэл өрдөөс 2 батг 4 мөр дуунаас бүтдэг энэ дуу. Энэ дуу нь баг тэрчгээрээ хүний амьдралын эхлэл төгсгөл, хүний амьдралын баяр гун, нэг зовлон жаргал, хагцл юу гэдэг энэ дуу бүгд шингэсэн байдаг. Кинон тоглож байгаа ч юм уу, жүжиг тоглож байгаа ч юм уу, надаас тийм их драм буюу нэг юм дотоод жүжиглэлтэй аяг шаарддаг. Дуулалтын үед бол нэг мөртлөө нэг тэр нэг гаргаж байгаа эмоц бол янз янз байгаад дээ. Тгийг бол би хүн голоо дээр өөрөө аягуулсан анзарч ирсэн. Маш их зүйлийг бас миний амьдрал бэлгэлсэн ийм сайхан уран бүтээл. Монгол шинэ хүн галуу гэсэн нэртэйгээр хятадд маш их сайтууд дээр мэдэн гарсан. Бүгд наримт хятад ард улс даяар 12 сая шеэр хийгдсэн. Зөвхөн шеэр нь. Сүүлд гойлонгоогоод ардын дог болсон. Дөрөж эрдэнэ театрын симфони оркестр тоглосон. Маш их судалсан. Бас л нөгөө ойлгох, ухаарах, мэдрэх гэхээс илүү нөгөө ойлгох нь бас айгүй чухал байгааз. Болж бол дахиад дуугаараа сурах юмсан хүний дуу авэ гэдэг ямар төвшөнд хүрч болдгийм болоо гэдэг үзэх юмсан гэж бас мөрөөддөг. Хязгааргүйгээ моно дуурайар дуучин бат ундралтайгаа хоёулахна бүтэ 230 минут тэнд дуурайд дуулж, жүжиглж, бүжиглж, тэнд уйлж, стажик кино. Бараг 3 жил бэлдээд бид нар гэгэм уусаад орж исэн. Хязгааргүй моно дуурайд нэр төвшсөн угаасаа 6 дуурайд. Тэгээ зургууланг нь авсан. Тэр жил шилдэг эмгтэй дүрийн гол дүрийн жүжигчдийн шагналыг авч байсан. Зохиолч бүдрэгч маань уцаар яриад ямар ч ойлголт авахгүй анх пробонд очижсэн л да. Тэнд мэргэжлийн бас өндөө хүмүүс байсан. Настай адилхан орж ирсэн.
бүх жүжигчд байсан шүү. Би хамгийн сүлт нь шалгаруултаа гэсэн айгаад тэгэл нөгөө хүмүүсийн пропоч сонсоор хагаад нөгөө өөрөө хэлэх текстийг цээжилчихэж байгаа юм чи. яг бид нар дуурийн тавилгаа ордог. Одоо дуурьт хэрхэн яаж дуулах вэ гэдэг хичээл те. Дуулахаар урагшааш дуулжаал. Тэгэл жүжиглэл дуулахаар. Тэгээд нөгөө яг юм кино пропон энэ төр орж үзег байсан юм чи. Яг 2 сар гарангийн дараа гинт шүдрэгч надад уцсаж байна. Тэгээд ярьсан чинь нотгон жаргалаа ингээд кино про бол бүх дөрвөн сонгон шалгаруулалт дууссан. Тэгээд бид нар чамааг сонгочлоо. Тэгээд минь дүүчи тавлахын нэр шүгэлсэн. Тэг тэгэж хэлэх мөчөд бол миний амьдрал бас нэг аянга цахилсан. 3 хүүхэд төрүүлснээс өөрөөр энэ амьдрал би юу хийж чадсан? Эцэг эр нөхөр хоёроо эртмэс зөрүүлэхээс сэргийлж дийлээгүй. Санаа буруулна гэдгийг мэдсээр байж цэвэ аравдангаас ханаас сэрэмжлүүлж чадлагүй. 100 гаруй улсын хаашрыг алдлаа. Хүн болгоны амьдрал зогсошгүй, үргэлжийн мөнхийн тэмүүлэлтэй гэрэл гэгээтэй байгаасаа хүн болгоны хийсэн үйл, хүн болгоны хийсэн ажил хөдөлмөр, хүн болгоны бүтээсэн бүтээл нь мөнхийн зогсошгүй дандаа ирч хүчээр сэлбэгдэж эрүүл мэндээр ундарч байгаасаа л гэж хүсэж байна. Хөгжимчин хөлгөө, бөмбөрчин хөлгөө. Тэгээ бүр их наривчлаад ирэх юм бол зохиор хөгжимчин percussionist хөлгөө гэдэг нэр маань ингээд бас миний нэг танилцах нэрийн утас болоод байж баярлагдав. Гой урлагийн байгууллагад ажилласан. Шар багштай, дөнгөсөө хамгийн сүүлд өнгөрлөө. Луяа багштай, лувсан шар багштай, ганаа миний хүүгээл бич айгүй олон юм дээр ажиллаж илаа. Нор бансдгаатай чи айгүй ойр байлаа. Ингээл бэлэг жаргалгаа, чин зориггүй гэл те. Бирваагаа гэл те. Одоо ардын жүжигчин Бачлуун багш залуучуудыг яг нэгтгэж чадсан нэг Монголын бөгөөд одоо дэлхийд маш алдартай. Угаасаа ирээдүйдээ ч амар мундаг амжилттай явах хэвээр нэг хамтлаг байгуулагдсан. Морин хууринж болох гэж. Бачлуун багш бол биднийг үл тайзан дээр хөтлж гаргасан, гадаа зах зээл дээр нүд нээсэн мундаг том хүмүүстэй тэр жоохон хүмүүсийг шууд ажилуулж чадсан хамгийн мундаг хүн. – 2016 оноос би UB Drums гэдэг одоо бид нар бол яг амар ачааллын үед бол би бол 21 хүүхдийг бол үнэхээр ажилуулдаг. 3 баг болгоол өдөр болгон тоглолтыг л явуулдаг. Сая 19 онд хавар тоглоод ирлээ. Тэгээ Японы энэ тайко гэж бөмбөр үйл дэлхийд үл маш их алдартай, маш их улс оронд бүр өөр өөрхөн гэсэн жамаар хөгжсөн. Улс үндэстэн болгонд өөрийн гэсэн зохиор хөгжим байгаа байхгүй. Олон улсын угсаатны бөмбөрийн төвтэй болмоор байна. Гэхдээ Монгол улсын хөгжимчин гэж явж байгаа миний өнөөдөр хийх ёстой хариуцлагатай үүрэг нь байхгүй. Монгол улсын зохиор хөгжмийн нэгэн төрлийг 1% хөгжүүлэх гэж зүтгэж байгаа шүү. Би бол намайг хүн хараасаа гэж үздэг.
соён гэдэг нэрийг бол бид их олонтаа харсан байх. Соёнбог амьдралын тухай ч юм уу, жавхлангийн дуусан тэр фарангийн шин ч юм уу, тэр сайхан дуунуудыг хүмүүс яаж ирж гэнэ үү гэдгээр нь өөрийгөө чагнаж явдаг. Магадгүй зөвхөн хүний сэтгэл амьдрал тийм үү, амьдралын хөгөх шиг хамгийн хойрхон тийм л хүмүүс л дээ. Гүрвазар гэдэг хүн ямар гайхалтай уран бүтээлч энэ олон жил энэ дууны урлагийг хөгжүүлэхэд ажиллав. Ган учир гэж ах маань ямар гайхамшигтай ажиллав. Мэдээж дараагийн үе чинь сайн болох ёстой шүү дээ, хичээх ёстой байхгүй. Тийм л зорилготой. Пүрэв гаргийн одоо ороо 10-аас 11-ийн хооронд хит нэвтрүүлэг гардаг байсан байхгүй. Эфир хөдөө чинь 11 өнгөрөөгөө телевизэр ингээл гэл байхгүй болчихдог. Тэгээ яг тэр нэг 45 минут миний амьдрал аягүй нөлөөлсөн байхгүй. Тэгээ хөгжмийн төв, хөгжмийн анхны одоо сонирхол татах дуу руу орох юм чинь тэр нэвтрүүлгээс үүдэлтэй байгаа. Тэгээ манай сургуульд нөгөө Сэр од гэдэг хөгжмийн зохиолч, урлагийн гавь сэтгэлтэн багш маань хөгжмийн онол гэж хичээл ордог байхгүй, кино драмч гэсэн. Тэгээ Сэрэ багштайгаа танилцаад 2-3 хичээлийн дараанаас би шүлэгчт юм аа. Тэгээд ингээд байгаа шүлгүүдэд үзүүлээд тэгээд та эндээс ингээд болохоор байвал ганц нэг юм дуу болгоч өгч. Сэр одогч тэр үед чинь жавхан ах чинь тий одоо жавхлан гавьтыг хэлж байгаа. Төгсөж байна. Тэгээд ангийнхандаа зориулаад төгсөх оюутны дуугээд нэг юм дууны шүлэг надад захиалсан. Би яг хэд дүнд хилцсэн байгаа. Тэг чин багш бол одоо өөрөнгөсөн хамтрагчтай болсон байгаа шүү дээ. Тэг чи оролдоод үзэхгүй та гэдэг ингээд хэлж явцсан. Тэгэл тэрийг нэгдүгээр шалгалт болж байгаа юм байна. Тест. Хоёрдугаарт бас боломж гэж харсан. Тэгээд шүлгээ бичиж өгсөн. Ирэх хавар нь хит болол эхэлсэн. Хүмүүс мэддэг болсон ихний дуу гэж хэлээ. Сар болж илүү уц дуурайд нэгэн залуучууд соёнбоо мөн үү гэлдэг чинь. Бид нар take off гэдэг хамтлагийн залуучууд байна. Хаана нь яваад очи өөрөө чинь шүлгээр нэг дуу хийсэн юм а сонсхий гэдэг. За энэ цагаас хойш одоо рок попынхантай холбогдох сэжим гарч эхэлж байгаа. Цасан дээр гэдэг байгаа. Оюутны хооронд энэ Мойсийн 2-р байрнаас сууйс орох замдлыг зохиож байгаа шүү дээ. Цас орж исэн. Цасан дээр чиний нэрийг бичлээ. Цасан дээр миний нэрийг бичээж. За ингээд баруун талдаа оюутны дуутай, нөгөө талдаа цасан дээртэй. Хайрын цас вэ хизээж хайлахгүй. Би бинийгаа таньж мэдэж нөхрөлсөн найз нөхд маань кино хийдэг болж, жүжиг хийдэг болж тэгээд энэ саналууд нь миний нөгөө дуу зохиодогтой уялдаж тэн дундаас чинь олон жүжиг киноны чинь доонууд гарч ирсэн. Хайрлах алуун их нутаг минь амгаалж явах ёстой эрхчлөө тонхоглон зарлсан тусгаар тогтнолоо хайрлаж яваарай үеийн Дарамын театр дээр манай ардын жүжигчин Гэгэ Муза актимийн одоо үүсгэн байгуулагч Сарантуй ягч маань. За Гэгэ Муза гэдэг олон улсын наадам зохиогдохоор болж байна. Энэний дууг одоо Сэрод таяр хийх хэрэгтэй байна. Сэрод энэ комиссийн хөгжмийн одоо экспертээр нь ажиллаж байгаа гэдэг ийм өрөг даалгавар өгөөд тэгээд ингээд ярихад бол хамгийн түрүүнд соён надаас асууж байсан. Муза гэдэг чинь урлагийн охин тэнгэр. Монголоор бол одоо бидний яриад байдаг янжин лам бурхан маань шүү дээ. Тийм болохоор би ч бас урлагийн хүн. Би яг энэнийг бол мэдэрч байна гэж
шүлгийн хувьд бол буцаалтгүйгээр бичээд ирсэн. Харцыг чинь харцаан болгоё. Дэлгэн хөвгийг чинь хөрөн болгоё. Хурч болошгүй цастаа уулын өндөр шиг хүснийг чинь Зүгээр нэг одоо яруу найргийн хэлбрээр толгой үсэг холбдог хүн гэж би бол боддоггүй. Зогсохгүй байх ямар нэг ажлыг л эхлүүлсэн бол дуусгах ёстой. Тэр нь одоо тэгтээ мэдээж сайн дуусгах ёстой. Аргалж болохгүй, аргацааж болохгүй. Театрын тайзан дээр анх удаага гарахад би 2 дугаар курстаа гарч байсан. Гэгэн мууза наадмын нээлттэй үйл ажиллагааны жаахан хэсэг тэр жижигхэн ороод гараад тэгэл би яг тэр мэдрэмж надад бурхан минь гээл нэг юм яана гээл энэ том хүний одоо жүжигчний хувцсыг өмсөд энэ тайзан дээр гарч штэ гээл би өстө амар тэгэл яг хүмүүс хараагүй байхад би нэг тайзан дээр гараа хүрэгчил. Игээ айцсахгүй юу? Бурхан минь надад ээлтаагаараа гээл би өстө эргээд орж ирэхий өрөөл тавья гээл яг тэрэн мөчиг над би амар сандгий. Театрын нэг эд ис болж байх нь л надад нэр төр эрг байхгүй. Тэртээ тэргүй угаасаа би ахмад жүжигчтэйсээ хүмүүжж байна. Хамтарч тоглож байгаа партнероосоо би суралцж байна. Манай парах хэлдэг нэг жүжигэн дээр ингээд задлаад жүжиг нээх хүртэл өстө та нар нэг диплом хамгаасны дайтай задаргаа хийдгээ шүү. Театр шинэ үе гээд 3 сарын 27-нд болдог оюутнуудын уралдаан байдаг. 5 нойр сарын ээжийг тоглоод тэгээд X студийн нэрмжид яг одноо өгчээс өөрийнхөө амьдаа айгүй хүндэлж явдаг хичээс X студийн нэрмжийг шагнал авч ирсэн байхгүй. Чамаас их юм хүлээж байгаа шүү гэж миний чихэн шивнээ явж исэн үе байдаг байхгүй. Тэгэл би яа нэр нэгтэн жихнэх энэ хүний нэрийг баасчихгүй нэг муу явчихгүй юмсан гэлээ яг гэл толгоор орж байгаа юм шиг. Тэр надад айгүй мартагдчихгүй. Учир нь би тэнд бэлтгэх гэж 4 хоног нойргүй болоод сүулт ингээ хараагаар унтаад хүний ингээ яриа сонсогдохгүй болд юм блэ. Тэгээд ингээ унтаж чадахгүй бас тэгээд тэрнийхээ үр шимийг би бас хүн хичээхээр заавалжгүй үр дүнд гардаг гэдэг юугаар би бас өөртөө бол мэдэрсэн. Энэ бол уран бүтээл шунал бол хизээж дарагдахгүй. Би ерөөсөө Бродвей театрын одоо ямар ч тоглолт үзэж байгаагүй. Тэрийг бас очиж үзэх юмсан гэж айгүй хүн боддөг. Дараа нь ингээд тайзан дээр гарах шунал төрхийг юм алиг тэрэг хамаагүй яадгийн улам том мөрөөдөх тусам наагур нунана гэдэг шиг хамаагүй яадгийн мөрөөдчихлээ гэдэг. Улаанбаатараас гараад л ерөөсөө тэгээд зүүн тийшээ эргэлдэл бол тэгээд сэтгэл санаа чинь маш сайхан болоод ерөөсөө тэгээд засамлаас салаад тэгээд ерөөсөө шууд ер нь тэгээд сэтгэлийн одоо тэр мэдрэмж таашаал бол дээд зэгтээ очиж шүү дээ. МҮОНРТ ханилгаатай гэж нутагтай ирнэ шүү дээ. 90 оноос хойш бол одоо сумын хөгжил шал өөр болсон шүү дээ. Бидний хүүхэд байхад бол лааны гэрэл хичээлээ хийдэг гэсэн. Ангидаа ч гэсэн одоо урлагийн үзлэг янз бүрийн бэлдэх үйл ажиллагаа хийхдээ ч гэсэн бид нар мотор хайгаад олдохгүй бас л ялгаагүй лааны гэрэл хийдэг. 7 хоногийн 1-2 өдөр нь бид нар түлээгээ бэлддэг. Хичээлээ дараад үдээс хойш хагас сайнд нь бас түлээгээ бэлдэнэ. Ер нь бол сумын сургуулийн хүүхдүүд бол хийх ажил айгүй ихтэй. Хөдөө өсснөөр бас их
би бол баярлалтай. Ягаад тэгэхээр хөдөлмөрөөр хүмүүждэг. Одоо Монгол Улсын гавьяа жүжигчин Жавхлан Увсаас байр эзлээд урилгаар ингээд энэ сургуульд орж ирсэн. За Хөвсгөл аймгаас манай Отгойн Баян мөнх гээд хүүхэд бас нэг дууны уралдаанд төрүүлээд урилгаар орж ирсэн гэдэг. Тэгээд нөгөө би бас хинтигээс ингээд урилгаар очсон гэдэг. Ингээ битүүхэндээ нөгөө хоёртойгоо бас танилцаад тэгээд уулзаад найзлаад гуруулаа ерөөсөө нийлж хамтлаг байгуулъя гэж тохироод тэгээд хамтлаг байгуулсан. Бид нэр диапазон гэдэг нэртэй хамтлаг 99 онд одоо соёл урлагийн сургууль байхдаа байгуулад хоолой бичлэгэнд орох мөнгө төрөгч байхгүй шүү дээ бид нар чинь тий. Өөрсдөө бол маш их хүсэл тэмүүлэлтэй. Оройн цагаар бид нар нөгөө Америка гэж бааранд дуулдаг. Фонограма Эрдэнэт рүү явж хийлэгдсэн. Яагаад Эрдэнэт рүү явдаг гэсэн бүүмэд ямар ч байсан л манай Жавха Баянаа хоёр Эрдэнэт рүү явцдаг. Тэгээ тэр хооронд нь би хичээлийн аргалдаг. Эрдэнэтэд бас нэг тийм тухайн үед бидний хөгжмийг их сайн хийдэг тийм ахал таньдаг хүн байхгүй да. Би гүрээ ахтай тэр санаагаа хэлээд манай Сэрэд багш тэр санааг манай сүлээж аваад ингээд энэ дуу бол үндсэндээ нэг 3-4 хоногийн дотор зохиогдоод бэлэн болцсон. Тэр үед чинь нөгөө Батэрд нь Жавхлан бид гурав ингээд Улаанбаатарт нөгөө хоолой бичлэгэнд орсон. Нэг юм аргил хоолой дутагтаад байдаг. Тэгээ Баян мөнхийг хайгаад олдгоо цаадах чинь Хөвсгөл 90 жилийн суманд очсон. Сумын холбоо руу яриад зар өгөө за Баян мөнхийг одоо хаавга газраас нь олж өгөөч яаралтай хэрэгтэй байна гэдэг. Тэгсэн чинь одоо ингээд нэг хүннээс хоёр хүн рүү ингээд шилжээ нөгөөд Баянаач ингээд олдоод ашгүй өнөөдөр нэг манай сумд фортелот онгоц буучлаа. Энэ онгоцоор би одоо очлаа шүү гэх. Тэгээд онгоцонд суугаад фортелотоор нисчирсэн оройн бид нөгөө хоолой бичлэгэндээ дахиж орж Баян мөнхийн хоолойг аваад тэгэж энэ нөхрөлийн дуу, анд нөхдийн дуу гэдэг дуу гарч тухайн үедээ бас олон сайхан найз нөхдүүдийн сонсох дуртай, олон сайхан залуучуудын бас сонсох дуртай ийм уран бүтээл болсон чадсан болов уу гэж боддог. Барабарандан хөгжиж, бадаг шүлэг шиг эвдэрсэн, үгүгэндэн дулаацж, үгүйдхийн хайраар ичилсэн. Бүтэн үерхлэр дэлгэрч, бийсэн харахаар хордог, урмын цагаан чимээгээр, учрлын баяран асаасан. Алган дээр цацсан инээдэн, тэнцүү хуваасан найзууд мэ. 2000-ад оны их үеэс хойш ингээд бараг 20 шахуу жил уран бүтээл хийсэн. Алдаатай ч байсан баг, оноотой ч байсан баг. Эхэлсэн цэг эцсийн цэг хүртэл бол зогсошгүй явна. Учрна зогнсон зүдэтэйгээд ухан түвшин авадан Хуйлж дуулдаг хорвоогийн уянгийн утсыг хөглөн дуулдаг аби. Элгэн түмэн ардан ихшэн их нутган хайрлан дуулдаг. Энхри хайрт ижи яв. Эмзэг сэтгэлийн түшиг хань энэ насны үргэлжлэл энхри үрсэн би дуулдаг. Амьдралд минь тохиолсон бас нэг аз тохиолно. Хоёр хэн утсаар хорвоог уйраадаг морин хур хөгжимтэй холбогдсон явдал юм. Ардын урлагийн халуун тогоонд багтаж, урлагийн сайхнаар ирээдүгэ хүмүүжүүлэх их үйлсэд хамт зүй шамлан орсноос хойш амс хийгч завгүй зүтгэж яваа эрхэм билээ би. Анх яргуу нааданд ороод бид нэр тэр болоод нөгөө хүмүүс их гайхшруулсан зүйл байсан. Одоо бараг л хаанаас юм гараад рүү гэдэг ч юм уу. Тэгээд тэрнээс хойш ер нь хурам орж тэгээд дахиж нэмж хүүхдүүд аваад тэгээд явсараад 100 гаруй хүүхд яг манай сургуультаар дамжиж юм шиг сурсан.
би морин унаад тавих гэж яхад намайг хэн ч анзаардгүй л байсан. Хэн ч тоож найзалдгүй л байсан. Гэтэл урлаг гэж намайг л ингэж өөдөн татчих ингэлээ шүү дээ. 8 онд нь санчтууд гайр нэсгэр болоод тэгэл 1999 мөр яригдсан. Залуучуудын тэр гадны соёл иргэншлийг даган баяжж байгаа ийм үед ингээд үндэснийхаа тэр морин хуурыг ингээд зүгээр бүр гайхалтай мэрэгжлийн төвшин тоглож чадахгүй маа гэхэд хөглөж сурна гэдэг чинь айл болгоныг гихт морин хууртай болно гэдэг чинь гайхалтай ш. 2011 оны 7 дугаар сарын 5 Чингисийн толгойд завхны хүүхдүүд наран дагуулад эргүүгээлтэй тунгадаг нар гийсэн өглөө эхэллээ. Төв талбайхан хоймрыг дүүргэн суусан бяцхан хуурчд бол очир вайнын их шиглэн морин хуурын чуулгын уран бүтээлчд. Төрхөн гарных нь эвлэгхэн хөдөлгөөнөөр 999 морид үүрсэж нийслэлийнхэн хиймрийг сэргээсэн. 3000 төгрөг харин би нэлээ жоохон тийм асуудалтай байсан. Ер нь одоо талаас ингээд ирж байгаа шүү дээ. Өмнө цуглуулад бэлдэх ямар ч боломж байхгүй. Санхүү цаг хугацааны тухайд. Тэгээд тэн дээр бол нэлээд би жоохон сэтгэл санааны тухайд бол нэлээд их тийм одоо өсөн матхал нэлээд шаналсан байлаа. Зүдэрсэн ч гэдэг юм. Анхаараарай. Монголын зурагт радио ярьж байна. Гэх дуугаар хүн ардаа соёл гэгэрлийн замд хөдөлсөн Монголын телевиз өдгөө 50 гаруй жилийнхэн түүхийг бичиж байна. Олон уран бүтээлчдэнд залуунаас хөдөлмөр бүтээлийн 2 хүү сэтгэлээр зориулсан. Тэдний нэг өнөө цагийн телевизийн урлагийн нүүр царай болж яваа эрхэм бүсгүй даваа хүүгийн Саваа. Сонгосон мэрэгжилдээ эзэн болсон ч сургасан багш нартаа тэр цэл залуухан нэвтрүүлэгч хэвээрээч түүнд дэлгэцэн урлагта элэгтэй сэтгэл ард олон дөөн хөндлүүлсэн нэвтрүүлэгчийн алдар бий. Цаг хугацаа ямар хурдан урсан вэ хэмээн хаяахан бодох энэ бүсгүй өглөөний нартаа уралдан мэдээлэлээ ард түмэнд хүргэх гүүр болсноос хойш 30 гаруй жилийг үдсэн ч түүний ард хийх ажлууд их бий. Монголын мэдээ телевиз 3 цагийн шууд мэдээллийн хөтөлбөрийнхөө мегмар гарагийн дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Анхаарч үзсэнд баярлалаа. За ингээд манай 3 цагийн шууд мэдээллийн хөтөлбөр сая дууслаа. Одоо гэртээ бол бид нэр орой очиод унтаал өглөө босоод ирдэг. Буцаал ирлээ телевиз дээр. Ердөөсөө телевизтэй салшгүй холбоотой уялдаатай хүмүүс бол телевизэд хайртай хүмүүс байдаг. Одоо 30 жилийн энэ ажлыг хийжээ. Тэгээд ажилдаа ороод ирэхдээ ингээл сэтгэл сэрэгдэг. Ийм сайхан байдаг. Улсын багшийн дээд сургуулийн кинодрамын ангийг 1987 онд төгссөн. Төгсөөд соёлын яамны одоо яг илгээлтээр улсын хүүхдэлтийн театрт жүжигчнэр очиж байсан. Тэгээ манай мегмар найруулагч, за наран цэцэг найруулагч гэд олон найруулагч нар, чойс найруулагч гэд олон жүжиг тавьж тэр үедээ бол одоо манай тогсоо, зандармаа, пүрүмаа, сөгчулуун, за цэцэгмаа гэж аяа гэл маш олон сайхан жүжигчид бас хамтдаа тоглодог байсан. Яг энэ үедээ таны жүжигт телевизэд тоглосон байгаа. Би чамайг өдөржингөө хүлээлээ. Бүр хүний хөлийн чимээ чагнаа. За яа, таарлцсан уу? Таарлтлаа. Жаргал найруулагч нь байсан. Эрдэнэ тогтох ах. За долоор сүр ихч хоёр бол гол дүрийнх нь хоёр болж тоглож байсан. Би яг энд 16 настай гэрийн үйлчлэгч Дүүсья гэж охинд тоглоод. Тэгээ манай одоо яг энд суудаг найруулагч Сара маань энэ одоо синтетичсэн хаттын найруулагчаар ажиллаад би тэр бүтэн сарын ажил болсон. Энэ ном гарангуут би сод билэгтээ уулзч энэ номыг сонсдог ном болгоё. Ягаад гэхээр энэ бол үнэн түүх байгаа. Үнэн түүх бол хаттын үнэн түүх гэдэг бол бас залуучуудад маш их сургамжтай. Одоо хүмүүс баг юм уншихгүй байгаа үед бол залуучууд машиндаа жишээлбэл одоо түүхийг тавьж яваа сонсоход илүү хэрэгтэй гэдэг үднээсээ. Тийм ээ. Тэр айлгэрийн хойморт заларсан цэнхэр дэлгэцийн нэгэн тодонг. Хорвоо дэлхийн уудамч хийх ажил их байна да гэдэг шиг урлагийн замд зогсох хэрэггүй тушаал авсан байлдагч шиг тэр өчигдөр хийсэн, өнөөдөр хийж байгаа
маргааш хийхээр төлөвлөсөн. Эзэмшсэн мэрэгжил эрхэлсэн ажлынхаа мөн чанарыг, бусдад хүндлэгдэх хүн чанарыг, андын сайхан нөхөрлөлийг тэрнээс харан баясах урт удаан цаг хугацаа үзэгч та бидэнд бий. Урлагийн тэнгэр харан баяссан өдөр бүхний их амжилт тос болтугай. Та бүхэн ингээд зүрхэн дээр гараа тавиад сонсоод үз. Таны зүрх цохилж байна. Энэ өөрөө энэ болохоор ритм буюу бөмбөрийн хэмнэлийг өгч байгаа. Энэ бол хүн хөгжим гэдгийг харуулж байгаа хамгийн том хэлбэр юм. Хөглөгдөд ирэхээр гэтээ тэр хүнээс хайр ундарч идэг. Сайхан аялгау гарч идэг. Гоё аялгау гэдэг чинь өөрөө хайр юм. Монголын одоо хөөми буюу те бит бос өв соёлын сайхан уламжлалт өв соёл маань дэлхийд одоо данслагдаж дэлхийн томоохон одоо Guinness Book гэдэг одоо Guinness-ийн амжилтанд бүртгүүлсэн. За энэ доллогоор 1500 гаруй хүмүүстийн хамтдаа хөөмилж тэрнээс гаднаад special буюу одоо усан дотор хөөми битийг хийсэн байгаа. Усны гадна 30 эмэгтэй хөөмичтэй хамт хөөмилэн одоо битбокс, ургаан төрлийн дууралтыг нэгэн зэрэг явж үзүүлэх хэмжлэн одоо 3-4 номинацийг одоо үзүүлж Guinness-ээс амжилтанд бүртгүүлсэн. Энд бол ерөнхийдөө миний ашигладаг төхөөрөмж болон хөгжмөд байна. Бол энэ harmonic бол одоо анх одоо битбокс хийж байхдаа амуу уртаа битбокс хийж үзэхэнсэн гэж боддог байсан 2004 онд. Тэгээд 2005 онд анх удаа тайзан дээр амуу уртаа битбокс хийжсэн. За тэгээд мэдээшний гайхалтай хөгжим бол энэ хэл хуур буюу төмөр хуур. Монголын хөөми бит гэдэг энэ шинэ урсгалаар нь ЮНЕСКОд бүртгүүлэх тийм зорилго тавьсан. Миний зүрх цохилж байгаа үед энэ ритмийг өгж байгаа үед бол миний энэ хүн хөгжмөнд хэзээ зогсчихгүй юм аа. Уянга дууны ертөнцид өөрийн гэсэн өнгийг аялгау хишгээрээ нэмэх ховорхон тохиолдол надад заяасан. Тэр дундаа театрын урлагийн бүхий л төрлийг агуулсан, сонгодог урлагийн нэгэн тоодонг болсон дуурийн урлагт би хүчин зүтгэж явна. Ариун цагаан бүхний гэрэл дэндэр алтан тайз миний амжилтын зогсоол бол энд ажиллаж амьдарсан өдөр бүр минь надад шагнал байдаг. Сонгодог урлагийн ертөнцид өнгө аялгау, их шиг яруу бүхнийг уянга нэрээрээ үлдээхийг зорж явна би. Уран бүтээлч хүн бол уран бүтээлийн асар шуналтай байдаг, асар их онготтой байдаг, дээрэс нь асар их тэмүүлэлтэй байдаг. Бүх юм нь одоо тэр урлагт бүх юм байж идэг болохоор өөрийнх нь бүх юм болж идэг тийм болохоор урлаг бол үнэхээр сайхан их далаа юм да тий. Айгүй олон хүүхдүүд надад ирж тань шиг юм дуучин болох гэж би соёлын их сургуульд орж сурсан гэж надад хэлжсэн байхгүй. Гэт гайхаад тэгснээ бас за энэ бол асар их хариуцлагатай байхгүй бол бүхэл бүтэн амьдралаа зориулах юм а хүн надаас олж шалтгаалж одоо сонгож штэ. Тийм болохоор би тэр одоо хүнд
зөв сайхан зөвлөгөө өгөх хэрэгтэй юм байна. Би их үлгэр дуурайлттай хүн болцсон юм байна. Тийм учраас би их одоо зөв сайхан явах хэрэгтэй юм байна. Буруу үйлдэл гаргаж болохгүй юм байна гэдгийг ухамсарлаж ойлгож эхэллээ. Бас л ориглуу нас байна шүү дээ, тий. 8 он баха бид нэр Германы одоо дуурийн урлагийг дэмжих сан гэж байдаг. 2-3 герман дуурийг герман хэл дээр одоо манай Увдист Моцартын Увдистлийн дуур, Пуччинигийн Богем дуур гэх мэтчлийн дууруудыг манад тавьсан. Гол дөрүүдээс нь сонсоод одоо энэ дуучныг одоо герман улстай авчиж одоо яг Монголын одоо дуурийн дуучид гэдэг ингээд энэ сурталчилж бид нэр тоглолт хийя гэд. Францын Лион хотод за Франц улсаар бас тоглосон. Мөн одоо Оросын холбооны улсад бид нар одоо алтан хоолоотнууд гээд Башуй театрт маш амжилттай сайхан яг бүр стар сцен буюу хуучин одоо яг мандгуудынхан тоглодог болсон тайзан дээр одоо бүтэн концертыг манай дуучид хийсэн. За тэгээ миний мөрөөдөл бол дэлхийн том тайзан дээр дуулах миний мөрөөдөл биелэх болтугай гэж би өөртөө өрөөй те. Энэний хатлаа зогсолтгүй хөдөлмөрлөөж тасралтгүй ирч хүчтэй байж те. Тэгээд олон сайхан одоо яг энэ дуурийнхаа дөрүүдээр олон орны тайзан дээр амьлах байхаа л гэж би бодож байна. Солиулмар санагдчихсэн. Яагаад хувь хүн бохгүй вэ чинь тамираагээд тусдаа хувь хүн. Хэдгээр курсын шалгалтын дээр би бүр тайзны яран дээр бүр амар бэлтгэхгүй. Би өөрийнхөө хэмжээнд сайн хийлээ гээл. За дүнгээ сонсгоол ингэрээ суучсан. Нэг багш. Нэрийг хэлээж яах вэ? Тамираа босс гээл тэгж. Тэгэхээр за би үнэхээр сар гаруй бэлтцсэн юм чинь те. Бас магтаалыг сонсгох гэсэн чинь чи үл хинч биш гээл. Намайг тэгэл чи саран туйгийн хүүхдгээ чи ингэж ийн үү? Намайг миний ангийн хүүхдүүдийн дунд тэглээ. Чи F гээд над дээр муу тавьсан. Чи бол муу байсан. Тэгээд шууд драмын театр дээр очиод ажилласан чинь юу хийсэн мэс. Яг тоглолт тарцсан мэс. Яг тас аргагүй болсон энэ тайз. Тайзны хамгийн ихний рятан дээр нөө юу хийдэж шít. Одоо чуулгын тоглолтын дараа ингээд тайзан дээр янжин лам бурхан нэх сайхан байж. Тэгээд би өөртөө андгаа өгчээсэн. Би тэр багшд би драмын театрын тайзан дээрээс би шагнал аваад намайг хараасаа би харуулна. Тэгээд бажис гигэм узааллаа. Тэгэл гигэм музаалал гэсэн тослох төр дээр өрсөлдөл. Муза 2 хот авсан байна. Гинжин дүрээр жүжигчин Б Тамир шалгарсан байна. Соёлын спорт аялжуулалтын сайдын нэрмжил шилдэг залуу уран бүтээлчийн эзнэрийн удаа эсрэг дүрийн жүжигчин Гинжин дүрээр улсын драмын театрын жүжигчин Тамир таны цаасыг өндөдгөн өрж байна. Драмын театраас би одоо боог ахыгаа их хүндэлдэгтэй жүжигчнийх нь хувьд их мундаг жүжигч. Тэгээд би ч гэсэн жаргамаараа тоглоод асууд боог ах дүүн яаж яах гэдэг. Тэгээд боог ахын хэлсэн үг нэрэл их үнэн боог. Чи хинээс ч битээ асуу. Чи өөрхөн бодсон юмыг л тултална. Тэгээд яг тайзны хажууд клюзэнд ингээд яг гарах гад яг ингээд байж сандардаг жүжигчтэй те. Би энэний болохоор яг өөртөө хэлдэг нэг үг өгдөлтэй яг энийг биелэхийг надаас өөр хинч чадахгүй. Би тултал нэх ёстой гэл. Бас хамаг хүч адреналин бүх юма ялгаруулж ижилдэг санаа мардаг. За яар юу хэрэг болов? Гүй чи хуулиа уншаач ээ. Гүй хуулинд чинь тийм байхгүй те. Гүй наа чи ном журмаараа явах юм бол хідээж бүтэхгүй. Ной марк яаж вэ? Күдүү хамаа Одоодорыг хоёудаа хэмжиж байсан чи хоёр хон тэрэлдээд хэмжиж байсан зогсож байсан чи тэр ерөөсөө анзаарахгүй. Чи хэм
баруун бангийн торгон цэргийн ахлагч явсан. Харин одоо чиний нэг жирийн цэрэг. Даач. Чи сархад ууж хөлчүүр гэсэн байна. Яг 2008 оноос хойш юунд драмын театрт тавигдсан жүжигүүд бүгдэнд нь л орж ирсэн да. Баатарын нэрлэгч надад их илүү их ам байсан да. Тэгээд бид хоёр чинь нууцхан уулзсан. Тэгээд ойлгохноо уулзсан. Кино бол юм тийм жүжиг бол ингэдэг тэгдэг. Орцод төгссөн тухай, Орсоос хөөгцсөн тухайгаа яриад. Тэгээд сайхан үдээр сайхан ярина уу. За, яаж энэ хулгайчуд гэл. Тамир бос гэл тэгж би ч палаа гээл яач би ч тэр нэг 17 тэр буулан сууж байгаа шүү дээ. Найруулагч гээл тэгээ бос. Тэгээ боссон жил Баатар найруулагч. Би энэ хүүхдийг найруулагч болгоно. Энэ чи энэ нэг сценыг чи авч ажиллана шүү заяа. Ойлгосноо гэсэн чи яагаад юм шиг. За тэгж байгаа. Тэр том ондог хүн надад тэгж их найдаж тэгж их юм ингэж өгж явах. Би өшөө бүр хичээхгүй бол болохгүй гэдэг тэр амар их урам авч ирсэн л да. Жүжигчдэр өөрийн стилтэй, өөрийн языктай, өөрийн хэлбэртэй, өөрийн юутай, өөрийн юмтай, өөрийн подходтой, өөрийн нүдтэй, тийм ээ? Өвчгөн жирээсээ болж болохгүй, нүднээс нь холимос гарч болохгүй. Мэд үү? 3 үйлдэл хийгээд явдаг, тийм ээ? Алхам хийгээд үйлчлээд үлгэж. Намайг ер нь кино хийнэ гэж ер нь баг хүн боддог баха. Би зөвхөн манай найз нь фантастик хийдэл мэдсэн. Би кино хийнийг харж байгаараа удахгүй энэ байж гэл тэгэл өргөм тэгэл явдсан. Манай тэгнэ чи угаасаа хийдэл. Энд ерөөсө та нарын буруу гэсэн. Чанга текстээ явуулаад камерыг яг чиглүүлээ шахаад ороод ирлээ. Хамгийн анхны би даж исэн гинэ Аминго кино найруул. Хинч надад итгэв. Би маш олон хүмүүс төр очиж гүйсэн. Надад мөнгө байхгүй. Би тэднээс гомдог. Би зүгээр өөртөө л гомжсэн. Тэгээ үгүй би Америтагаа таарад Америтаа хэлсэн чи Амри тэг яха хий. Хоёлоо шууд хий. Маргааш зураг авна гэхэд надад нэг ч мөнгө миний карман гарт дээр нэг ч төгрөг байхгүй. Надад зүгээр хийн гэсэн итгэл л байсан. Би энийг цаавч хийн. Өөрийнхөө дээл хувцаа бэлдээд бүх юм ингээ бэлдээж чад. Аав дутсан. Аав ээж хоёр нь одоо чамд одоо боломжоор одоо ганц л удаа туслаа. Тэгэхээр миний ээж аваа хоёр надад сая төгрөг өгчээсэн байхгүй. Юу ч болоо юм шиг. Барилга авах гэсэн. Хөрөөндөө орчих би. Нотон болтол бацсаж байгаа. Би хийхгүй болохгүй. Зураг авалтын үед хийсээр байгаа 5,000 төгрөг болсон надад. Тэгээ дүүнэр үлсээд ингэдэг. За хэдүүлээ түцэн дээр ч зогсож, түцэн дээр ч зогсоод 100-ын бичээ ав. 100-ын бичээнээс юу ав? 2-ыг ав. Тэгээд дээр нь 2 сникерс ав. Яг дөрвөлөө хаваагаад эд өлий чинь нэг 2-3 цаг даа. Тэгээ хийсэн киног нь үзсэн. Ямар ч хийсэн анхны гэхэд бас Монгол ахуйтай болохоор би дотроо их тоож хийсэн. Бүсгүй. Өнгөрсөн түүхийг бол маш их уншдаг. Олон хүнтэй уулздаг. Юм хийвэл судалгааг бол маш сайн хийдэг. Харуу хоёр өнгөтэй л байдаг. Сайн юм гэж байхгүй, муу юм гэж байхгүй. Энэ хоёрын дунд балансыг барьж авч байна. Энийг авч явна гэдэг чинь эрэгтэй хүний ухаан байт юм болов уу гэж би боддог. Зүгээр байж байгаа пакка гараад ирсэн нөхөр бол хүмүүстэй бол яаж харсан тодорхой. Харин хинч биш байж байгаа тэн нэгэн болоход тэнд хинч биш байх ямар зовлон мэддэг учраас тэр хүнтэй харьцах чинь ханд. Тиймдээс манай фантастикийн дөрүүд дээр шинэ залуу уран бүтээлчдийг авах маш сонирхолтой байдаг. Фантастик дээр залуучууд маш их хэрэг дуртай байдаг. Хүн тудлаа айлддаг, хүнийг ялгаж харьцдаг, бие бинийгээ хүндэлдэг, нэг нэгэндээ маш хайртай байдаг. 10 жил болсон байна. 10 жил болох сүүлийн 3-4 жил одоо манай продакшныг тодорхой сайн мэддэг болж тэрний өмнөх он жилүүдэд бид нэр маш их алдаа, маш их уналт, маш их шаталт. 6 жил болж өнгөрсөндөө аавтайгаа сая тоглосон. Тэгээд аавыгаа бас найруулагч монторын араас задааш өгөө сууж ийн.
Тэгж болно гэж надаас ч хэлээд гэж. Хоорох шүлэндээ амт нь байгаа юм биш ээ. Хамгийн гол нь ээж нь өнөөдөр хүүхдүүдтэйгээ ингээд хамт байгаад амттай байгаа юм шүү дээ. ертөнцийн чи өөрөө өөрийн хий. Бүх юм л юм эргэж идэг. Бүх юм цаг хугацаатай. За ер нь тэгээ байдаг үг дээр би бол хүүгээ за одоо ястаа би бол хүүдээ бол бүрэн итгэлтэй, найдвартай ингээ явах юм байна да гэж маш их дотроо үнэлж ийсэн. Хавтгаар орж ирэх нь тодорхой боллоо. Зөндөө дуушаашаа. Зүрхний хилэн гэдэг кинон дээр яг улсаас төсөв байхгүй. А гэхдээ биднэрт нэг л итгэл л байсан. Түүхэн кино. Энэ зураг авалт агуу дээр авна. Бүх агуунуудын зургийг олоод ирэхэд бүгднийг хөдөө орнотоор тойрол зургуудыг авал. За энэ дээрс алийг сонгох. За энийг сонгоно. Гэхдээ наад чинь дээшээ машин гарах боломж байхгүй. Километр 300 техникүүд авч явна. Тэнд 10 сарлаг тэнд ингээд хөдөөнийх нь биднэрт туслах гэдэг ирж байгаа байхгүй. 10 сарлаг дээр бид нэр бүх юмуд ачаад цаана дахиад юмуд үлдээж. Чанх юм өгсөн. Далайн төвшнөөс дэш 2500-аас 3000 метрийн өндөрт 2 мотор үрж гарч ирлээ. Сая маш өндөр дээр гарч ирсэн байна. Энэ бол зүгээр амьдын тамал гэж хэлээ да. Сая ерөөдөө хэмжилж 1 км 300 явцаа. Дээш нэлээ өксөр ирд юм байна. Жим барьцсан. Нэг нь 15 кг шүү дээ. Тэрнээс 2 3 барьцсан. Дээшээ ингээд зүтгэж байгаа байхгүй. Машинууц нэгийг хэлээ. Тэгээд хийгээд эхний үзлэг болоод хүмүүст үзүүлсэн чил. Жохон хим кино шүү гэсэн чил баалыг хэлсэн. Мэдхгүй шүү дээ. Эзгэн тааруул хин ч шүү байхгүй. Угаас тэрэнд сэтгэл зүйн бэлтгэлтэй байх хэрэгтэй. Дүрлзүүлдээ тэ унтрал унтарсан шиг унтрах хэрэгтэй. Яа нэг. Тэгэл нээлт болол за яадаг бол тэгэл алга ташдаг юм да. Тэгэл за 20-ны гал за жоохон байж байгаа л. Галигэл ташаал гэсэн. Тэгэл бодсон чи яг тухайн тэр нэг хүнд кино шүү дээ. Төгсгөлд бүгднийг шүршиж хайл нэг нь арайч гэж амьдэлдэл ингээд жоохон депрессэнд орсон юм шиг л үзэгчд маань. Буудаач. Ямар ч гэсэн өнөөдөр ингээд 10 жилийнхаа тэмдэглээд 37 дугаар таач гэдэг 7 ангит кино үзэгчтэй бэлэг өрж барьж байгаа энэ цаг мөчийг үзнэ гэж одоо бодоочгүй төсөөлөөчгүй. А гэхдээ биднэрт маш том зорилго байна. Үнэлсэн. Өсгөцөө сайхан амьдралаа шууд нураачиж болохгүй шүү дээ. Чи намайг харж байна уу? Харж байна уу? Эндээ энэ текст болгоно яг энэ шиг хүлээж ав. Чиний зорилгын цаг болж бүх юм чи үн. Боцоо. Хамгийн анхны урлагт намайг хөтөлсөн хүн гэвэл Ванханы Мөнх хот гэж хөгжмийн зохиолч, миний 10 жилийн дууны багш байсан. Их сайхан хүн байсан. Одоо бид нар бол хонхон дуунаар шөөгөн гүйлдээд гэд энэ дууг нь мэднэ тийм ээ. Ийм сонсголтой хүүхэд гэж ангийнхнаас шалгаад одоо бол бид нар сонсголтой гэдэгт айгүй эргэлздэг байхгүй. Тэгэхээр хөгжүүлээгүй юм шиг байгаа. 3 дугаар ангид байхад сургуулийн найрал дууны багийн удирдаачаар томилж гэж удирдаач хийлэгдэг байлаа. Хамгийн түрүүнд л хаагшаа ангид жүжигний уран чадвар заалах гад ороход багшийн маань хэлсэн үг байгаа л да. Уран бүтээлч хүн болно гэдэг та нар бол яах вэ? Одоо бол олныг танил болоод зурагтаар гараад ингээл ганц цэцэг заяа Батбол эднийг хүн болгон таньдаг болчвол гэж тийм л хөрөсдөглөөр орж ирж байгаа. А миний ангийг төгссөн, соёл урлагийн их сургуулийг төгссөн жүжигчин, уран бүтээлч гэдэг энэ алдрыг хүрсэн хүн бол хамгийн нэгдүгээрт зөвхөн хүн байх хэрэгтэй. Бүх хүн та нарын аруулаа бүгд жүжигчин болохгүй. Гэхдээ аруулаа хүн болоосаа гэж би та нартай ажиллана гэж хэлж байсан. 1979 оны 6 сарын 8-нд Улаанбаатар хотын 1-р төрхөд Дорчхтуу гэдэг айлын 4 дахь охин болж мэндэлсэн. Манай аав намайг галзуу шарал гэдэг байсан. Атгаргаар гэдэг байсан юм байна.
Тэгээ намайг хүмүүс чи хар байсан юм уу гэж гайхаад идэг байхгүй юу. Гэрийнхнээс айгу бордоо ордог байсан. Хамгийн жижигхэн биетэйдээ ордог байсан. Нэг ижлэгэн тэрсэн 4 охин байгаа ш. Шийдэн дээр сагс тоглоод байж хахаар ахын найзууд өө нөгөө телескопын дүү микроскоп байна гэж шаалдаг байсан. Ээжийн маань намайг хатамд гарах гад тусдаа өрх гэр байгуулах гад хэлж ийсэн үг хамгийн түрүүнд ирдэг юм. Эмэгтэй хүн хэр их эр нөхрөө дээдлэн төдий ч нэ айл гэр өнгө ордгийг шүү. Эмэгтэй хүн чанга хашгирч эр нөхрөө чанга дуудаж омогдож зандраад эхэлэх юм бол чи гэрийнхаа хэмрэг унтрааж ийн гэсэн үг шүү. Би аав ээжээрээ харж байгаа бодож ийсэн. Амьдрал гэдэг эр хүний хатан зориг, ноён нуруу, хатуу чанар, эмэгтэй хүний зөөлөн сэтгэл, ариун чанар, тэсвэр төвчээрийн хатаар сүлэгдэж оршдог юм байна гэд багыгаа төрүүлж бичижсэн өгүүлбэр маань байдгийн. Яг л энэ илэрхийлэл юм да миний аав ээж хоёр. Аав нь өнгөрчлөө ээж яриад аав дээрээ очиж гарын барьчихаал үнсчихэл миний охин одоо чи үргэлжлэн чи амьдрах ёстой гэж ээжийн үгийг сонссон болоод гарч гүгээд би гүгээл тэр эротик жүжигний гол дүртэй тоглож л байлаа. Тэнгэрийн хүн жүжигний шайг хатанд тоглож байх үед нөхөр маань өөд болсон. 3 хоногийн чөлөө авсан мэдээж. Тэгэл буцаал нэг 3-4 хоногийн дараа театрын тайзнаа жүжигийнхаа нээлтэнд оролцоод байж байлаа. Үнэхээр багшийнхаа хэлсэн үгийг уран бүтээлч хүмүүс гэдэг нэг талдаа уран бүтээлч, нөгөө талдаа хүн зөв хүн байх ёстой гэж шаарддаг хэдий ч бас хамгийн харгас хатуу хүн байх ёстойг биднэрт бас зааж өгдөг юм байна да гэж бодсон. Уран бүтээлч гэхгүй бүхэл хүмүүсийн ажил амьдрал нэгийгээ бид нар өнөөдөр үдээд маргааш нь өөрийнх нь амьдрал одоо цаг дээр үргэлжилж л байдаг. 11 оны 10 сарын 10-нд миний хань тэнгэрийн орон номер илсэн. Тэгээд дотроо би нэг л зүйлийг бодсон. 11 жил хамтарч амьдрахдаа ихэнх цаг хугацааг би улсын драмын Эрдэнэ театр хэмээхийн улаан байшинд өнгөрөөж, хантайгаа ингээд цагаа дундчлах юм бол нэг 5 хүрэхгүй жил ерөн цаг хугацаанд нь хамт байсан юм уу да. Театраас гарах шалтгаан бас мэдээж нэгдүгээр хувийн амьдрал байсан. Надад үнэхээр хайртай. Тэр нь харц болгоноос нь, өгөлдөл болгоноос нь мэдрэгддэг. Тийм сайхан хань заяасан, 2 сайхан хүү заяасан. Энэ бол миний амьдралдаа авч болох хамгийн дээд хэмжээний гавьяа шагнал хүндэтгэл болов гэж боддог. Хандаа зориулаад дотоод сэтгэлдээ үргэлж ингээд нэг бүтээл хийхээсэн гэж боддог. Тэр хүсэл мөрөөдөл маань одоо биелж байгаа. Тэгээд ганч мэгтэйгээ шинээр байгуулсан Аримун Бардагшны анхны уран бүтээл Халуун зүрх гэдэг бүтээлээ би хандаа зориулж хийж байгаа. Ханаа дурсаж ярих нулимсны маань сүүлийнх байх гэж итгэж байна. Яг гэвэл зарим хүмүүс их сонин штэ, хүмүүс чи янз бүр байдаг хар цагаан сайн муу сайхан Халуун зүрх хэмээхийн дэлгэцийн бүтээлийг үзэгч түмдээ хүргээд тэнгэрт байгаа тэр байнга халуунараа байгаа надыг үргэлж хайрлаж байгаа тэр зүрхийг үзсний дараанаас эхлээд хоёр хүүгийнхээ аавын тухай нэг дэлгэж ярихгүй гэж өрт амласан. Авиас гэдэг бол сэтгэлийн эмзэглэл байдаг юм шүү гэдэг. Тэгээ тэр үед юу ч ойлгохгүй сэтгэлийн эмзэглэл. За нэг эмзэглээ тэгээ яах юм юу гэсэн үг юм бол ойлгохгүй байсан. Одоо бодоод байхад нөгөө хийх гэж байгаа юмдаа сэтгэл зовж, хөдөлмөрлөж, тэрнийхээ төлөө бүр ингээд улаарч, тэмцэж, энийг сайн болгохын төлөө хүн хичээл зүтгэл гаргаалах юм бол тэр чинь үр дүнгээ өгд юм байна. Нөгөө авиас бол нэг хөдөлмөр 99% гэдгийг л хэлээд байсан байна. Ямар зүүн байна. Үгүй хонгоруудаа би энд өнөөдөр хэрэгээ хүндрүүлэх гэж ирээгүй шүү. Ямар ч байсан болчих шиг доддоо шүү. Би чамдаа хайртай. Би чамд хайртай дүү яа. Эрхэм наран гэрэлд богд жавсан дамбын гэргийн баш томдог таны энэ өдрийн амрыг айлт. Яг үннийг хэлэхөө би. Зарим хүмүүс уурлана.
Яг үнэ. Ойлуулахаас илүү инээлэх нь хэцүү байхгүй. Хүний дотоод сэтгэлийг хөдөлгөж тэр эмоцийг гаргаж ээж тэр тархинд нь мэдээлэл нь очиж ээж амаараа инээхэд тэр булчингууд ажиллаж байгаа байхгүй. Тэр булчингуудыг ажилуулна гэдэг хэр баргийн аав ээжийн хүүхдүүд хийж чадахгүй. Зүрхэнд үлдсэн дүрээрээ санаа бодвол хоногшин үлдсэн ийм л сайхан жүжигчүүд X-ээс ихэлсэн. Ингээд би та бүгдийн өмнө нэгэн хүний гурийн игдүүдээ царай төрхөөрөө сэтгэл чинь хөрсөн хүн. Хүүхдээ тоглох гарна. Хүүхэн тоглох чадвар. Хүүхдийн хувцас хүүхдийн париг тэр мөн юм дийнэ. Би мөн энэ төр вайрс ди бостугэн би мөн бандуран Кенчасан дажго задошу Хэрвээ хүсвэл хүүхнүүд надруу завраараа Эри шаргуруу таан зургаа додоона Би бодондра Уцах бүртэн сэтгэл дөрвөмэ Орон бүтэлийхэд эди хөрөвё Орондоо ч орох завгүй гэдэг тоглолт 3 дахь тоглолт нь агаад тэрэн дээр дуутай номер хийгээд тэр нь одоо Сэргээж 3-ийн нэг бүх дуунууд орсон юм кино мюзикл болцсон юм тоглолт байхгүй. Тэрэн дээр би ёстой жинхэнэ өөрийнхөө хэмбэ гэдгийг жоохон таньсан. Мэд 20 насыг хүрсэн байдаг харин дэхийг хүсээгүй бүх юм сайхан байсан миний багнаас мэдээ би өчтөрөө энэ томод хүн болж үтсэн үедээ би хизээ ямар замаар яаж явах мэдэж үдээ хүүхэд насаа идээд томрохнасаа хүлдээд энэ бүгд амьдралаараа хэсэг зургийг бүтээд миний өмнө зурайсан олон зам сатаа гэвч өөрийн замаа би олоогүй энэ миний зам хэрэггүй насаа сосгүй би дам хийдэг лам тийм би жам очгүй би дам болоогүй би дам энэ зөвхөн миний зам. Тэрнээс хойш чинь танхаа тэгчийг 2015 онд хийсэн. За 15 онд мөн одоо Алтан өндөг гээд кино хийгээд түрүү жил буюу 2018 онд гаргасан. Солиод ихтэй би ер нь баг оролцохгүй юм чинь ингээд бодцоо явжсэн чи харин дуудагтаад. Сүүлд бол тоглох жүжигч нь барахгүй юм байна гэдгийг тэн дээр ярилцсан байлээ л тэр дүрийн одоо дотоод мөн чанараас гадна тэр хатнах дүр төрх төр илүү их анхаарч 1900 оны ихэнх үеийн тэр хүмүүс амьдарч исэн хүмүүсийн хувцс хунаар идэл хэрэглэл хүс гизэг ер нь ямар байсан юм бэ гэдгийг бид нэр судалж янз бүрийн байдалтай л одоо ингээл сахалтай сахалгүй ийм сахалтай бүр үсийг хусаад нэг бол бүр амар үстэй болгоод их олон одоо өдрийн ажиллагаанаас гарч ирсэн тийм дүрлэлтэй. Тэгээ барагтаа бол үг хэлдэг. Нэг үг хэлэхээр ганц өгүүлбэр хэлээл бараг зохиол бол тэгэл болчтой. Тийм дүр. Тэгээд тэр нь тоглосондоо би маш их баяртай байдсан шүү дээ. Намайг арай өөр талаас нь бас гаргаж ирэх нэг уран бүтээл болсон. Солиод ихийн зэрмийн төр. Ариуна сараа гэж ярьдэн шүү дээ. Тэгтэл би ариунатай дууллаа шүү дээ. Энийг хизээж мартахгүй. Энэ бол одоо миний амьдралын энэ түүхийн хуудаснаа тодоос тодд үлдэх ийм сайхан дурсамж. Ариуна өгчийн сонирхол бас минийхтэй яг адилхан мюзиклд их дуртай, мюзикл кинонд тоглох дуртай. Дараа нь хийх дуу бас тийм тал руугаа, мюзикл тал руу байх болов уу гэж бодож байна. Хамгийн эндийн учрлыг надад хайр болгон бурхан илгээснийг амьдралдаа олон удаа тайсан дээр гарч ийсэн. Тэрнийг нийлүүлсэн дайтай зэрэгт нэг удаа тоглох чинь. Хитрүүлж хэлгээд одоо хаашаа юм те.